Уцаагааны барилгыг буулгаж шинээр төлөвлөх ажил явагдаж байна. Олон нийтээс ирсэн сандлын дагуу тэнд цэцэрлэгт хүрээлэн байгуулна. Харин доороо авто зогсоолтой байх хэсгийг бүрэн шийдээгүй судалгааг хийж байгаа юм байна. Асуудлаар хотын дарга байршилд нь очиж мэдээлэл өглөө. Цэцэрлэгт хүрээлэн байгуулахаар эхнийхний зургийг хийхдээ ногоон байгууламж нийт 5732 метр квадрат талбайд хийхдээ зургалсан байна. Харин явнаар зочих хэсгийг 6200 метр квадратад хийх төлөвлөгөө эхний ээлжинд гарсан. Дагаад үйлчлэгээний барилга байгуул 1100 гаруй метр квадрат талбайг бүрдүүлэхээр төсөөлжээ. Ер нь бол үүнээс өмнө олон зураг төсөл гарч байсан ч биелэлээ олоогүй. Харин энэ удаад нийт төвтэмжтэй байх үүднээс өндөр барилга барихгүй цэцэрлэгт хүрээлэн байгуулах гэсэн зарчмаа алдахгүй гэдгийг хотын дарга ярьж байна. Энэ урцагааны одоо байсан энэ суурин дээр ойролцоогоор энэ урдлын дөрөв өгнөө зорчих хэсгийнхээ талбайтай нийлүүлээд 1 га орчим одоо энэ талбай дээр Улаанбаатар хотын төвд хамгийн том ийм цэцэрлэгт хүрээлэн байгуулахар төсөөн гэдгийг хэлий. Өчигдөр миний би нийгмийн сүлжээн дээр анхны концептыг олон нийтэд танилцуулсан. За иргэдийн дунд бас өөр өөр ялгаатай байр сууриуд илэрхийлж хэлээ. Тухайлх юм бол энэ доороо зогсоолгүй зүгээр ногоон байгууламж зүлэг хий гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Зарим хэсэг нь болохоор энэ хавийн ойр хавийн оршин суугчд бол энэ өмнө нь баригдсан хуучны орон сууцуд маань нөгөө зойрын давхар дулаан гараашгүй учраас хотын төвд ирж байгаа төгжрлийг бууруулах зорилгоор бүхэлд нь ийм одоо авто зогсоолтой байх нь зөв гэсэн ийм одоо байр суудыг илэрхийлсэн. Анх үйлчлэгийн байгууламж буухгүй утсан шалтгаан түрээслэгч иргэд ажлын байр болно гэсэн эсэргүүцэлтэй холбоотой байсан. Тэгвэл дараагийн танилцуулсан хэсэгт буюу 32-ийн тойргийн иргэд үйлчлэгийн төв нээх харуулжээ. Тухайн хэсэгт урт цагаанд байсан иргэд өмнөхийн нэг адил бүх төрлийн үйлчлэгээгээ тогтоо орчинд явуулах боломжийг бүрдүүлэхээр зорьжээ. Дархан засвар үйлчлэгээгээ дууламжлалт үйл ажиллагааны хэсэгт явуухдах боломжтой юм байна. Түүнчлэн урт цагаанд байснаас өөр бусад иргэд ажлын байртаа байж болох юм аа. Нэг юм нийтлэг юм соёл хандлага бас тогтцсон байсан. Тэгээд тэр үйлчлэгээний цэгийг энэ байршил дээр бид нэр авчирч бэхжүүлэх гэж байна. Тэгээд мэдээж урт цагаан дээр байсан үйл ажиллагаа эрхэлж байгаа хүмүүс маань энэ байршилтаа ороод дээрэс нь бас энэ байршил тэр худалдаа үйлчлэгээний чиглэлийн бүх аж ахуй нэгжүүдэд оруулахын боломжоор хангана. За хуучнаар артил гэдэг одоо тэр байгууллагад ажиллаж исэн энэ чиглэлээр олон жил доктортой үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуй нэгжүүдэд бас ажлын байр бизнесийн орон зайг бий болох зорилгоор бид энэ одоо байрлал шинээр дахин барьхаар төлөвлөсөн гэдгийг хэлий. За арын энэ эскиз зурагтай холбоотой санал асуулгыг Улаанбаатар цэг имэнээр урчуудаас бас одоо авах юм саналтай байна. Ягаад гэвэл энэ урт цагаан туучин одоо үе дамжсан уран бүтээлчд урчууд ажиллаж байгаа учраас та бүхэн Улаанбаатар цэг имэн рүү одоо даваа гарагаас эхэлж орж энэ урт цагааны зураг төсөлтөө холбоотой одоо ийм саналуудаа өхийг бас та хүнээс хүсэж байна. Урт цагааны төвчлтийн мэдээллийг иргэн сэргээвэл доороо зогсоолтой бол 200 орчим машин байршуулж болно. Ингивэл иж бүрнэрийн өртөг өндөр гарч 40 тэрбум байхаар тооцоонд багтжээ. Харин дангаар нь цэцэрлэг түрээлэн хийвэл 20 дахин бага хөрөнгө шаардагдана. Энэ бүгдийг дараагийн ээлжид судалгааны явцад шийдэх юм аа.